Цөмийн энерги болон сэргээлт гэрч бүчний салбарт Францын хөрөнгө оруулалтыг дэмжих, нэмэгдүүлэх чиглэлээр хамтарж ажиллахаар болов. Монгол улс Франц улстай хамтран үндэсний сансрын хиймэл дагуул хөөрөхөр болов. Тэрбумод үндэсний хөдөлгөөний Франц ерөнхийлөгчийн төвшүүлсэн ойн дээд хэмжээний уулзалтаас гарсан санаачлалт уйлдуулан хамтран ажиллахаар тохиролцов. Хүнсний хувьсгалын хүрээнд мэрэгжилтэд боловсон хүчнийг Франц улсад бэлтгэх шин техник технологи нэвтрүүлэхээр тохиролцлоо. Хүнсний аюулгүй байдал, малын эрүүл мэндийн салбарт хамтын ажиллагааг эрчимжүүлэхээр тохиролцов. Монгол Францын худалдааны эргэлт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд онцгойлон хамтарч ажиллахаар тохиролцов. Ерөнхийлөгчийн илгээлт 2100 санаачлал болон хамтарсан тэтгэлэг сургалтын хөтөлбөрийг өргөжүүлэхээр талууд тохиролцлоо. Франц улсад Монгол хэлний сургалт, Монгол улсад Франц хэлний сургалт явуулахыг бүх талаар дэмжихээр болов. Франц улсын дэмжлэгтэйгээр Улаанбаатар хотод байгаль орчин дээлтэй агаарын дүүжин тээвэр төслийг бүрэн хэрэгжүүлэхээр болов. Монгол улсын онцгой байдлын ерөнхий газар, Франц улсын иргэний аюулгүй байдал, гамшиг удирдлагын ерөнхий газрууд гамшиг буруулах олон улсын ажиллагаанд хамтран хувь нэмрээ оруулж ажиллахаар тохиролцов. Гэмтэл сувах судлал, хавдар судлалын Монгол-Францын эмч мэрэгчлэлтүүдийн солилцоог нэмэгдүүлэхээр тохиролцов. Францын үндэсний түүхийн музей дэлгэх Чингис хаан монголчууд дэлхийг хэрхэн өөрчлөв сэдэвт үзсгэлэн Монгол-Францын төрийн тэргүүнээр эвээлдэн авч ажиллахаар болов. Аялал жуулчлалын салбарт хамтын ажиллагааг эрчимжүүлж, Монгол-Францын хооронд шууд нислэгтэй болохыг дэмжихээр тохиролцов. Кино урлагийн салбарт хамтран ажиллаж, хамтарсан уран бүтээл гаргах, энэ хүрээнд шаардлагатай эрх зүйн баримт бичгүүдийг байгуулах чиглэлээр ажиллахаар тохиролцов.